Мэдрэмж ирдэг. Тэгээд явдаг. Өдөр тутмын амьдралд жижигч бай, томч бай, үргэлж мэдрэмж төрдөг. Төрсөн мэдрэмж нь богинч бай, уртч бай, хэсэг хугацааны дараа яваад өгдөг. Уур хилэн, гуниг харвасал, гондол, баяр хөөр, аз жаргал гих мэт бүхий л мэдрэмж төр хугацааных бөгөөд мөнх бус юм. Угтаа энэ хороод мөнх их ойлголт байхгүй. Хүн төрдөг, тэгээд өгтөхтэй адил мэдрэмж ирдэг, тэгээд бас явдаг. Хэрвээ танд яг одоо шанал гих мэдрэмж ирсэн бол энэ хизээ нэгэн цагт яваад өгнө. Иймээс өөрийгөө сөрөг мэдрэмжээс болж зовоох хэрэггүй. Хэрвээ танд яг одоо баяр хөөр гих мэдрэмж ирсэн бол энэ ч бас хизээ нэгэн цагт яваад өгнө. Иймээс энэ цаг хугацааг айлч чадхаараа мэдэрч аваарай. Хэрвээ танд яг одоо уур хилэн гих мэдрэмж ирсэн бол энэ хизээ нэгэн цагт яваад өгнө. Иймээс бусдыг бити гондож байгаарай. Хэрвээ танд хайр гих мэдрэмж ирсэн бол энэ ч бас хизээ нэгэн цагт яваад өгнө. Иймээс тухайн мөчийг нандингаа хайрлаж аваарай. Бид өнгөрснийг өөрчлөх боломжгүй ч үүний хүлэн хаврын болоо өөрчлөх боломжтой байдаг. Бидний амьдралд юу болох нь тийм ч их чухал биш бөгөөд нэг яаж өөртөө тусгаж, ямар хариу үйлдэл үзүүлэх вэ гэдэг нь чухал юм. Аливаа зүйлсэд хүлээлт бити үсэг. Аливаа зүйлсийг байгаагаар нүлэн зөвшөөр. Ийм байх ёстой, тийм зүйл болох ёстой гэсэн хүлээлт бидэнд ихвчлэн сөрөг мэдрэмж тагуулдаг. Таны үсгэсэн тухайн хүлээлтэд хүрээгүй тохиолдолд тань таатай мэдрэмж төрүүлэхгүй нь лавтай. Гэлээгээ зүгээр сүхрөө суун гэж юу? Аль эсвэл үүний хүлэн зөвшөөрч дараач алхам ботхов. Бодлын сонголт үргэлж таны гарт байдаг. Бурхан хүртэлхүүнээс бодлыг салгаж чадахгүй. Таны мэдрэмжийн дайсан бол танд тохох үйл явдлууд биш. Үүний тунгаах таны өөрийн үзэл бодол гэдгийг бити мартаарай. Хороо ертөнцид ирэх бүхий л зүйлс нэг юм биш бөгөөд тасралтгүй хувьсаж өөрчлөгдөж байдаг. Бүхий л орчгоо бие биенээс ямар нэгэн байдлаар хамаарчдаг бөгөөд нэг нь үргэлж нөгөөдөө нөлөөлж өөрчлөлтийг бий болгодог. Гэтэл бид нар аливаа зүйлсийг ирээдүйд ч өөрчлөгдөхгүй энэ хэвэндэ байна гэж боддог. Магадгүй тэгж итгэхийг ч хүсдэг. Жишээлбэл эд зүйлс буюу материал, нийгэмд эзлэх байр суурь, бус түүний зан чанар болно тэдэнд хайрцах харилцаа. Өөрийн залуу сайхан бие махбод. Бид нар цаг хугацааг зогсоож чадахгүй байдал өөрчлөлтийг зогсоох боломжгүй. Уг боломжгүй хүсэл нь хүнийг зовлон унагдаг. Бүхий л зүйл сайнч бай мууч бай үргэлж өөрчлөгдөж байдаг. Иймээс бид нар өөрчлөлтөд бэлэн байж өөрчлөлтийг нөхцөлгүйгээр хүлээж авч сурах хэрэгтэй. Таны нүдээр таны бодлын цонхор 20 ертөнцийн нэг бол там, нэг бол яваач байж болох юм. Өөрийгөө юу өдөртөж, юу хийсүдэрдэж чадхаа мэдэр. Амьдрал маш энгийн. Зөвхөн энэ хорогийн ихэнх зүйлийг би өдөртөж чадахгүй гэдгийг мэдхэд. Бид нар ихэвчлэн өөрийн өдөртөж чадахгүй зүйлстэй бухимдаж, гомдлож, өөрийгөө шаналгаж байдаг. Таны гарал хүсэл, өндөр нам, ус төр, нийгэм, бусад хүн таныг юу гэж бодох, энэ бүхнийг та өөрөө өдөртөж чадахгүй. Мориг усны дэргэд агуулж явж чадахч усыг болгож чадахгүй. Бусад хүний гаргасан үйлдэлээс болж өөрийгөө зовоох ямар ч шаардлага тань байхгүй. Учир нь хүний үйлдэлийг өөр хинч биш. Тухайн хүн өөрөө л үйлдэдэг. Буснаас болж би ийм байдал хүрлээ гэж гомдлох нь дутуугийн комплексийн илэрл юм. Инг хавас хизэж асуудлаа шийдэж чадахгүй. Иймээс урагшаа гаалах. Зөвхөн өөрийн өдөртөж чадах зүйлсээ анхаарлаа хандуулж зөв асуудлаа барьж чадвал та өөрийн амжилтаа болох болно. Аз жаргал гэдэг бол хүрх зэг биш. Туулах зам өөрөө юм. Урт удаан амьдрал. Өөрөөр хэлбэл жинхэнэ амьдрал удахгүй эхлэн гэж бодож байсан ч үүний урд өрвөлж ямар нэгэн саад бэхжээл гарч ирнэ. Төрүүлж хийх ажил. Дутуу хийсэн зүйлс. Эдгээрийг дуусгаж байж жинхэнэ амьдрал эхлэх юм гэж боддог байлаа. Үүний эцэс би ухаарсан юм. Үндэ эдгээр саад бэхжээл бол амьдрал өөрөө юм гэж. Амьдрал гэдэг зүйлийг сайдар ажигласнаар аз жаргал руу хөтлөдөг зам гэж үүг анзаарсан. Аз жаргал гэдэг нь туулах зам өөрөө юм. Одоо яг энэ хор мөч олныг нандинж бай. Иймээс ажилд ортол, гэрлэх болтол, хүүхэдтэй болтол, тэтгэврээ автал, баасан гариг болтол, хавар болтол, зун болтол, үхэх болтол аз жаргалтай болно гэж хүлээх хэрэггүй. Учир нь одооноос илүү аз жаргалтай болох цаг ирэхгүй. Бидэнд ганцаар л хэрэгтэй.
Учир нь бид ганцаараа байхдаа өөрийг хариуцлагаас ангид байж, хуурамч төрөх хэрэггүй болж, өөрийн бодлоо сонсдог. Хамгийн сүүлдээ хизээ зөвхөн өөрийн бодлоо төвлөрч ганцаараа цагийг өнгөрөөсөн бэ. Хүн болгон холбогдож, өөрийн үзэл бодлоо илэрхийлдэг өнөөгийн нийгэмд та нэг л мэдгэд 24 долоо бусдад цугааж, өөрийн дуу хоолойг болсон. Өөрийг олох, өөрийгөө мэдэх, өөрийгөө хүлээн зөвшөөрөх хамгийн сайн арга бол өөрөө өөртөө ярилцах явдал юм. Би хин бэ? Би юу хүсэж байна вэ? Миний үнс нь юу вэ? Надад хин чухал вэ? Эдгээр асуултуудыг өөрөөсөө асуугаад үзээрэй. Өөрийгөө олсон хүн бусдын айсыг дагадаггүй. Учир нь тэд хүн болгоныг баярлуулж чаддаг үед мэднэ. Танд гомдох хүн үргэлж байх болно. Иймээс өөрөөрөө байж, таныг байгаагаар нь үлгэн зөвшөөрч ойлгох хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлээрэй. Хүн болгон асуудалтай байдаг. Хүн болгон наанай нэмсэглэж байгаа ч цаана ямар нэг асуудлыг тээж байдаг. Учир нь хинч бусдад өөрийн сул талаа үзүүлэхийг хүсдэггүй. Бид үнэндээ өөрийгөө хэр гүн гүнзгий сэтгэлээр унаж байгаагаа ч сайн мэддэггүй. Зүгээр үгүй гэж асуувал зүгээрээ л гэж нэмсэглэж хариулна. Зүгээр дээ ч биш. Өөр ямар үйл гарахаа мэдэхгүй л байгаа юм. Цаг нь ирвэл бүх зүйл сайхан болно мэдээж. Сайхан боллгүй л яах вэ? Гэхдээ теглээгээд бид зөвхөн одоо цагт л амьдарч байгаа. Иймээс хажуудаа байгаа хүнээ нэг анзаараад аваарай. Болохгүй бол халуун цай хийж өгөөд дэрэгдэн суугаарай. Хинтээж битгий муу хайрцаарай. Тэр хүн ямар амьдрал туулж байгааг бид мэдэхгүй бөгөөд таны үйлдэл болгон буцалтгүй ба өнгөрсөн болж үлддэг юм. Өөрт юу байхгүйд бухимдах биш. Өөрт юу байгаадаа талархаж сурээ. Хүссэн бүхнээ өөрийн болох хүч хинтж байдаггүй боловч өөрт байхгүй зүйлсээ хүсэхгүй байх ухаан. Өөрт байгаа зүйлсээ ухаалагаар ашиглах чадал хэн бүхэн зайгдсан байдаг. Хүн үлсэж төрдөг. Ихэнх хүмүүс бусдаас илүү эрүүл, илүү хийд баялагтай атлаа бусдаас илүү сайхан машин, илүү том байр байдаггүй дээ стресстдэг. Гэтэл хүсэл хүсэх тусам сэтгэл илүү ядуу болдог. Энэ ертөнцид байгаа зүйлс бол хин нэгнийх биш. Бүгд окторгуугаас төв зээлдэж байгаа зүйлс юм. Иймээс окторгуу танаас буцааж авахыг хүсвэл үнийг зүгээр тайвнаар орхиж явуул. Мөн зөвхөн одоог биш өнгөрсөн бас талархаж сурья. Одоогийн та байгаа нь ямар нэгэн тохиолдол биш бөгөөд гагцхан өнгөрснөөс авсан баяр хөөр. Гуниг харуулсны цаая учир. Надад хин байхгүй биш. Надад хин байсан. Одоо хин байгаад талархаж байгаарай. Хэрвээ чи мөрөөдлийнхөө боолн боллгүйгээр мөрөөдөж чаддаг бол, хэрвээ чи боллийнхөө золиосон боллгүйгээр болгож чаддаг бол, хэрвээ чи ердөө өөрийн биед итгэж хин бүхний эргэлзлийг ойлгож авч чаддаг бол, хэрвээ итгэл найдар бүхэн чамайг орхио отоход эргэлзэж тэнэглэзлгүйгээр чи хүлээж чаддаг бол, үнэн шударга дээр худал хуурмаас хол явж үзээ ядал багтаах цай зүрхэндээ байлгадаггүй бол, хэрэг зүрх сэтгэл эд эсвэл чинь залуу настай ч холдовч зүгээрээ тиснэ гэж хүсэлч чамд хэлж чаддаг бол, хувь заяа эдийн сосон 60 оронтой мөчийг худлаа биш үнээр чи дүргэж чаддаг бол, бүх дэлхий чиний юм шүү. Бүрэн гүцэд том хүн болоё да.